Сайн байцгаана уу? Mago Trade компанийн эмч төлөөлөгч Саруул Буян байна. Та бүхэнд аялал зугаалга эхэлж байгаатай холбогдуулан байгалийн гаралтай Evolar брендийн гепатриныг танилцуулъя. Гепатрин нь артишок, сэлмэрийн, эссенциалын фосфолипид хэмээх гурван чухал найрлагыг агуулдаг бөгөөд элэгний эсийг эсийн түвшинд шинэчилж, элэгний эсийн задарлаас сэргийлдэг байна. Элгийг гурвалсан үйлчилгээгээр хоргүйжүүлж эрүүлжүүлдэг. Мөн сахаргүй, глютенгүй, титан диоксид агуулаагүй, генийн өөрчлөлтгүй эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн байна. Бид бүхэн мэддэг ч амьдралын буруу хэм маяг, эрүүл бус хооллолтоос шалтгаалж хүйтэн уух зүйлс, архи согтууруулах ундааг шарсан хуурсан доз ихтэй хоол хүнстэй хамт хэрэглэх нь элбэг байдаг. Энэ нь элэг болон нойр булчирхайг цочроодог. Таны өдөр тутамдаа хэрэглэдэг эмийн бэлтгэлүүд элгийг гэмтээдэг гэдгийг та мэдэх үү? Даралт бууруулах эм, үрэвслийн эсрэг эм, өвчин намдаах эм, даавар болон даавар төст эмүүд нь элэгний эсийг гэмтээж, элэгний хоргойжүүлэх үйл ажиллагааг бууруулдаг. Иймд та бүхэн элгээ хамгаалж ирээдүйд гарах аюулаас сэргийлээрэй. Гепатрин нь байгаль дээр үндэслэгдэж, шинжлэх ухаанаар батлагдсан олон улсын чанарын стандартыг хангасан эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн юм.